Сайн байцгаана уу? За, сайн байцгаана уу? Өмнөх бичлэгийг үзсэн байх, нөгөө чимээгүй байх нөгөө видео гээд part 2, ингээ part 3 нь эхэлж байна. Яг бичлэг хийж сууж байсан чинь нөгөө утасны багтаамж дүүрээд, тэгээд зарим юмнуудаа устгасан байгаа. Тэгээд нөгөө бичлэг бичигдээгүй, тэгээ үргэлжлүүлж байна. Өмнө нь хэлсэнчлэн анаа бид хоёр нөгөө чимээгүй дэлгүүр яваад, тэгээд анаа түрүүлээд нөгөө гүүгээ түрээд ирсэн гэсэн шүү дээ. Тэгээд доод дэлгүүр явсан байхгүй юу? Тэгээд эхлээд дээшээ явсан, хаалттай байсан, доошоо явсан, хаалттай байсан. Тэгээд тэрнээс доошоо явсан, хаалттай байсан. Тэгээ бүр анаа бүр аймар хурдан гүйгээд би зүгээр аймар их хоцорсон. Тэгээд бичлэг хийх цагаа алдаад исэн болохоор би нөгөө багтаамж нөгөө юу нөгөө бичлэг хийх нөгөө нэг програмыг ирэхээр тохируулаад, тэгээд удсаар байгаад зөндөө их юу яагаад багтаамж дүүрсэн. Тэгээд зарим юмнуудаа устгасан байгаа. Тэгээд өмнөх бичлэг нь гэнэт тасалдсанд уучлаарай. Тэгээд энэ удаа илүү сонирхолтой байх болно. Энэ удаа хэдүүлээ нөгөө юу яагаад байдаг шүү дээ. Зарим хүмүүс нөгөө ингэж яагаад ингэж эргээд байдаг шүү дээ. Яг тэгэх болно. Тэгээд тэгэж эргэж явах болно, том өрөөнд ороод хайж. Намайг яагаад юм ярихгүй байгаа гэвэл би ажлаа зохицуулж байгаа шүү тэнчээ утсан дээрээ. Тэгээд том өрөөнд ингээ хоёр ах байгаа. Тэгээд тэрийг битгий тоогоорой. Тэгээд юм би яг тэгж хэлэх гэж байсан. Тэгээд бас аниаг бас юм ярихгүй, тэгээд бас өөр юмд анхаарад байгааг битгий тоогоорой. Яагаад гэвэл өөрийнхөө ажил дээр ажилдаа анхаарч байгаа. Жишээлбэл, энэ ингээ утасных нь булан нь харагдаж байна. ингээ утсан дээр юм хийж байгаа байхгүй юу. За. Тэгээд удахгүй дахиад уулзъя.